Яг хүлээ. Та бүхэн манайг ямархуу шийдэл шийдэл гаргах. Сургуулийн өнөх боловсролд хамруулж байгаа хүмүүсийг энэ жил бол ингээд тодорхой насны хязгаар тавьчихсан. Энэ нь зарим эцэгчүүд бол хүндрэл үүсгэж байгаа. Хөдөлмөр эрхлэх бололцоо байхгүй байна. Тэгээ ахуй амжигаа бодохоор хүүхдүүд нь гэртээ тоожлогдд юм уу те их эрсдэлтэй байгаа даа учраас энэ асуудлыг бол ер нь сүүлийн 2 сар маш эрчимтэй тавьж байгаа. Боловсрол шинжилгээний яам сайгууд донд үнэхээр хамаарч шийдвэр гаргах чадахгүй. Хоёрын сая хүүхдүүд чинь яг нөгөө уламжлалт вакцинууд амрагдаад байгалийн дархлаа тогтоогүй хүүхдүүд байна. Аа яг мэрэгжлийн эрдэмтдийн зөвлөл нь өөрөө 2-3 сая хүүхдүүд бол эрсдэл өндөртэй байна. Энэ ковидын халдвар дельта хувилбар авах юм бол ялангуяа энэ гидсний суулгалт өвчин нэлээд тийм автгарах эрсдэлтэй. Чи нэг бүлэг дээр 35 хүүхд байх гэхэд нэгэн зэрэг одоо ингээд гүйлгэл суулгалт өгөөд эхлүүлэн дельта хувилбар чинь бас нэг юм шинж тэмдэг багны сэтгэхтэр илэрч ийна гэдэг ийм зүйлийг бас яриад байгаа юм билээ. Тэгээд энэ байдлаас болоод бид нар эрдэмтдийн зөвлөл, эрүүлэнд яам, улсын онцгой комиссийн шийдлийг хараад бид нар хүлээгэл сууж байгаа. А зүгээр манай боловсролын байгууллагын бол ер нь авчихад боломжтой юм шүү. Ханд дүрвэл тэрэ жоохон хязгаарлаад авуул яасан бэ гэдэг бол манай цэцэрлэгийн эрхлэгч нар, цэцэрлэгийн багш нар бол за манай хувийн цэцэрлэгүүд жишээ нь тодорхой бүлэг тоон дээр хязгаар тавьж бид нар авчия гэдэг юм өсөлтийг бол бид нарт удаа дараа тавьж байгаа. Тэг бид нар яг энэ асуудал дээр энэ ч өөр өвчний асуудал учраас бид нар энэ дээр бол яг тийм шууд одоо шийдвэр гаргаад та нар ав эсвэл битгий ав гэдэг шийдлийг одоохонд бол гаргаж чадахгүй. За нийтдээ өнөөдөр 0-оос 17 насны 84339 хүүхэд ковидын халдвар авчаад байна. Өвчлөлтсөн байна гэсэн үг. За тэрний нэг нийт эзэлж байгаа нь 19%. За 80 орчим хувь нь дан ахугаас аав ээж асран хамгаалагч эцэг гих одоо өвэмээс аваад байгаа. За нэг 7-8 өвчин бол гадаад орчноос гэдэг ийм тооцоотой байна. Багш нар, тогооч нар маань бас өвдөд байгаа. Тийм учраас бас энэ 2-3 настай хүүхдүүдийг шууд өнөөдөр авчия гэж сайдын хэмжээнд шийдвэр гаргахад бол хүндрэлтэй л байгаа даа. Улсын онцгой комиссийн боловсролын яам бэлтгэлээ хангахсан хүүхдүүдэд авъя гэдэг хүсэлтийг одоо эргэлцэн гээд байгаа шүү дээ. Тэгэхээр улсын онцгой комисс ер нь хариу Өгөөгүй. Бидэнд бол ер нь бид нар чинь 21-ний 3 сараас эхлээл одоо сумдын сургуулиудаа оруулчихъя. Ковид бүртгэдэггүй байгаа сумдууд уу ногоон бүсүүдийн сургуулийг цэцэрлэгийг оруулчихъя гэдэг нь өнгөрсөн хаврын 3 сарын 1 ингээл хүсэл тавиулж гисэн. Тэгээд тодорхой төвшөнд сумын сургуулиудыг нээсэн шүү дээ хавар. Тодорхой төвшөнд нь бол сумын сургуулиудыг нээсэн. За засаг улсын онцгой комиссар 5 сарын 26-нд танхимын сургуультыг 9 сарын 1-ээс эхлүүлэх бэлтгэл ажиллагаа ханг гэдэг шийдвэрг бол улсын онцгой комисс төр 5 сард гаргуулсан. А тэр үед л энэ 2-3 настангуудын асуудлыг хөндөж ирсэн. Улсын комисс өөрөө энэ эрсдэлтэй шүү. Тухайд бол нөгөө 6-аас 12-с дээшний хүүхдүүдийн чинь вакцин яригдаагүй байсан шүү дээ. Тэгээд засаг дээр 8 сард танхимын сургалтыг хосмол байдлаар тодорхой дүрм журмаар зохицуулж ичээ сургалтыг танхимын сургалтыг эхлүүлэхгүй бол эн чинь боловсрлын энэ ковидын хамгийн том хохирогчнөр энэ салбар боллоо. Бүтэн үе бэлтгэгдлээ. Одоо юу гэдэг 19 онд 1-р ангид орсон хүүхдээ одоо 3-р ангид байхад тэр хүүхдээ оцрогдлоо 35 хүсэг мэдхгүй рүү ороод хилж исэн учраас тэлээ болон цахим сургалт маань харилцан адилгүй байгаад байна. Одоо хүмүүсийн амжиргаа орчинтой нөлөө уялдаад ингээд нөлөөлөх хүчтэй үзүүлээд гэлж байгаа учраас ингээд 8 сар засгийн газрын шийдвэр гаргахтаа мөн одоо энэ асуудлыг бас тодорхой хэмжээнд мэрэгжлийн байгууллагатай зөвшөөрч гэдэг байдлаар ингээд орхигдсон. За их чаа сургалтын үйл ажиллагаа эхлүүлээд бид нар бол 9 сард их болгоомжлж исэн. Сургалт дотор ковид алтчвал яах вэ? 1200 хүүхдийг нэгэн зэрэг ковидыг голомтлчул яах вэ? Орон нутгад байгаа дотуур байруудыг жишээ нь 600-700 хүүхдийг нэгэн дор голомтлоод ковид алтчул яах вэ? Багш нараараа дамжаад нөгөө үйлчлэгчийн ажилтнаа дамжуулаад тийм үйлчлэгч галч тогоочд гэсэн юм хүмүүсээрээ дамжуулаад бас алтчул яах вэ гэдэг биднэрт бол айдас бол байсан болгоомжтой байсан. Аль болохоор одоо салбарын хувьд бол энийг багасгах чиглэлээр одоо арга хэмжээнүүдийг авсан. Сумын сургуулиуд дээр тусгаарлах хөр эмчиг бол ер нь нэг муухан өрхийн имлэгийн төвшөнд бид нар жоохон бэлтгэх гэж оролцсон. Бас тэрэнд 3 орчим тэрэм төргийг зарцуулсан. Гэт ингээл одоо 2-3 настангууд бол ингээл хүлээлтийн байдалтай байна. Бид нар тэгэл ав гэдэг шийдвэр гаргавал тэгэл яг зохицуулаад яг нэг одоо өвчин сурчин сэргийлээл. Аль болохоор сургуулийн орчин дотор боловсролын байгуулгын орчин дотор ковид алдахгүй тараахгүй байх чиглэл дээр л бүхий л арга хэмжээ авч ажиллахаар бол бид нар бол бэлтгэл ажиллагаа хангацсан. Тийм л байна. 9 сард хичээл эхлэхэд 2-3 наснуудыг авах эсхийг эрсдлийн үнэлгээ хийж иж авмаа. Эрсдлийн үнэлгээ 3-7 өдрийн дараа боёо. 9 сарын сүүлээр хиймэж ийсэн. Энэ үнэлгээ яагаад одоо болтол хийхгүй байгаа юм бэ? 2-3 наснуудыг авах эсхийг эцсийн шийдвэрийг тэгэхээр хэн гаргана гэсэн үг вэ?
Улсын онцгой хөмсдөр шийднэ. Эрдэмтийн зөвлөлийн одоо зөвлөмжөөр саяны таны хэлдэг эрсдлийн үнэлгээ гэдэг. Энэ эрсдлийн үнэлгээг шууд өнөөдөр тэгн ингэн гэж шийдэж чадахгүй байгаа нь энэ өвчнийхөө нөгөө нь Монголд бүртгэгдэж байгаа гаралт, тархалт, за тэгээ янз бүрийн өшөө хөвлбөрүүд гарч ирэх нүггүй гэдэг юмсаа л их жоохон хамаарат байх шиг байна. Бүүстэр тунтаа бас холбоотой байх шиг байна. Яг тэр хүүхдүүд дандаа 80-аас дээш хувь нь, хамгийн багадаа 80 хувь нь эцэг гэхээс аваад байгаа учраас энэ юмтай л их жоохон холбоотой байх шиг байна. Өнөөдөр ойлгомжтой.